За баярлаа. За төрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж байна. Тэгээ би юуны өмнө 2022 оны 4 сарын 5-нд архитектурттай тэмцэх асуудлаар зарлиг гаргасан Монгол улсын ерөнхийлөгч хөрсөхөд Монголын мянган мянган ээжүүд, хүүхдүүд гэр бүлийн өмнөөс талархлаа илэрхийлж байна. За би яагаад ингэ талархж байгаа юм бэ гэхээр өнөөдөр энэ хилцэж байгаа одоо хилцэж байгаа энэ зөрчлийн тухай хуульд замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль зөрчхийн 3/1 дэх хэсэг цогтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон бол тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг 1 жил хасаж 400 нэгжтэй тэнцэх төгөргөөр буюу 400 мянган төгрөгөөр торгодог энэ хуулийг өөрчлөх. За 400 нэгжээр торгодог шийтгэлийг хасаж зөвхөн 1 жилийн хугацаатаагаар тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг одоо харна гэж оруулсан байна. Тэгээ яагаад энэ одоо санкцийг ингэж бууруулж оруулж ирж байгаа юм бэ? За жилдээ өнөөдөр улсын хэмжээнд зам тээврийн ослын тоо гарч байгаа тоо 21 оныг харахад 22482 хүү одоо удаагийн тохиолдолд байна. Зам тээврийн осл. За энэ зам тээврийн ослоор жилдээ 383 хүн насварсан байна 21 онд. Гэмтсэн хүн 2475 байна. За зам тээврийн ослоор 159 хүүхэд нас барсан байна. Ингиж байхад одоо энэ санкцийг ингэж хөнгөлж оруулж ирж байгаад бол сэтгэл дундуур байна. За Солонгос улсад яа гэмбэ гэхээр спиртийн хэмжээ 0.2 хувиас илүү байх юм бол 20 мянган доллараар торгоод жолоодох эрхийг тодорхойгүй хугацаагаар хасдаг. За Хятад улсад бол цусан дах спиртийн хэмжээ нь 0.8 хувиас бага байх юм бол 1,000-2,000 юанаар торгоод жолоодох эрхийг одоо 6 сараар төтгөлзүүлдэг байна. Харин 0.8 хувиас их байх юм бол 3 жил хүртэл хугацаагаар хорих ял шийтгэж жолоодох эрхийг 5 жил эсвэл хүн нас барсан гэмтсэн бол бүх насаар нь эрхийг нь хасдаг ийм санкцтай байна. Одоо манай улсад болохоор цусан дах спиртийн хэмжээ 0.19 хувиас их бол согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон гэж үздэг. Монгол улсад 1,350,000 орчим бүртгэлтэй жолооч байгаагаас сүүлийн 10 жилийн хугацаанд 375,000 буюу нийт жолоочийн 26% нь энийг жолоочийн тоонд хуваах юм бол 4 жолоочийн дутмын нэг нь согтуугаар одоо тээврийн хэрэгсэл жолоодсон гэдэг ийм одоо статистик байна. Тэм учраас одоо энэ зөрчлийн тухай хууль доторх байгаа энэ согтуугаар зам тээврийн хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд зам тээврийн аюулгүй байдлын хөдөлгөөнд энэ оролцож байгаа согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодж байгаа энэ хүмүүсдэр санкцийг одоо хасах хөнгөлөх биш харин илүү одоо чангатгах энэ зам тээврийн ослоор насварж байгаа хүүхэд энэ гимтэж бэртж байгаа энэ хүмүүсээ энэ ослоос одоо хамгаалахад бас анхаарач гэсэн ийм одоо саналыг хэлж байна. Баярлалаа. Санал асуулт гэхээр за гамбол тгш оруулах уу? За 30-гийн гам болчих. За хуулийн төслийг санаачлахад бид нэр тээврийн цагдаагийн алба, за нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар гээд олон одоо байгууллагуудтай хилцүүлэг зохион байгуулсан. За хөдөө орон нутагт одоо тойрогт ажиллаж байхад бол иргэдээс гарч байгаа маш их саналууд байгаа. Энэ хууль хэрэгжээд одоо Монгол улс 5 жил болж байна. За урт хугацаанд одоо энэ зөрчлийн хэрэг бол одоо буурах хэвээр бол эсэргээрээ манад бол энэ зөрчлийн хэрэг нэмэгдээл байгаа. Зөвхөн одоо өнгөрсөн 2021 он хүртэл бол нийт зөрчлөөр 200 орчим тэрбум төгрөгийн торгул тавигдсан байгаа. А таны ихийг бол бид нар ойлгож байна. Ер нь бол манай улсын хувьд бол одоо яг согтууруулын хэмжээ зэрэг бол дэлхийн улс орнууд бол янз бүр байдаг. За үүнтэй холбоотой одоо монголчуудын түгээмэл хэрэглээний одоо айр гих мэт зүйл дээр согтууруулын зэрэг гардаггүй гэдэг асуудал бол зөндөө байгаа. Гэхдээ бид нар бол энэ нийт гарч байгаа зөрчлийн 92.5% нь одоо яг энэ тээврийн одоо цагдаагийн байгууллагатай холбоотой зөрчлүүд гарч байгаа. За энэ нь одоо торгуул байгаа иргэдийн дийлэнх нь одоо бас хөдөө орон нутагт ийм одоо зөрчлөлтөөр давтагдаад байгаа учраас за ямар ч гэсэн бид нар бол энэ нэг жилээр ирэх гасна гэдэг бол тухайн одоо иргэний хувьд
тээврийн хэрэгсэл жолоодоод амьдрал ахуйгаа авч явдаг хүний хувьд бол эдийн засгийн хувьд болоод хөрөнгө мөнгөний хувьд бол маш том одоо өөрт нь бол хүнд одоо дарамт ирж байгаа маа. Тийм учраас нэг зөрчил дээр одоо хоёр давхардуулж эрхийн хасаад тэргээр одоо нэг жилээр эрхийн хасаад тэр хүний хувьд бол эдийн засаг санхүүгийн хувьд бол асрах дарамт ирж байгаа. Дээр нь давхар одоо бас торгуулийн одоо шийдвэрлэгийг давхардуулахгүй бай гэдэг нэг залт. Ер нь бол хуулийн гол санаа бол бид нар бас одоо зарим төрлийн одоо хөнгөн зөрчлүүд дээр нь сануулах одоо арга хэмжээг авах ийм одоо хуулийн төслийн гол санаа орсон. Зөвхөн саяны нэг залт нь бол зөвхөн одоо шийтгэлийг давхардуулахгүй нэг одоо төрлийн шийтгэлийг тухайн одоо гарсан зөрчлөөс нь хамаарат цогтуудлын зэргээс нь хамаарат ингээд олгож шийдэгч яа гэдэг байдлаар л орулсан. За баяр сайхан гүшүүн тодруулъя. 1 минут. За ямар ч үсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа энэ 14-ийн 7-р зүйл дээр энэ дээр бол анхаарч өгөөч ээ. Гишүүд маань улсын хурлын гишүүд маань эс энэ дээр анхаарч өгөөч ээ. Энэ одоо санкцийг буруулахгүй байхыг бас дэмжиж өгөөч ээ гэж би хэлж байна. Яг тэгвэл согтуугаар тэврээ хэрэгсэлж олоодох нь маш аюултай. Яг одоо галзуу хүнд хутга бариулаад явуулж байгаатай адилхан гэж одоо үздэг нийгэм бол энэ дээр бол эсрэг байр суурьтай байна гэдэгт итгэлтэй байна. 2015 онд замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль шинжлэгдлэн батлагдаад согтуугаар тэврээ хэрэгсэлж олоодоход торгох шийтгэлийн хамтаар ирэх хасдаг болсноор зөрчлийн энэ үзүүлэлт бол буурж исэн. Харин 2017 онд энэ зөрчлийн тухай хууль батлагдаж торгуулийн хэмжээ буурсан үеэс согтуугаар одоо тэврээ хэрэгсэлж олоодох зөрчил бол илт нэмэгдсэн. Тийм учраас энэ жилд нас орж байгаа хүмүүсийн тоо, гэмтэж бэртж байгаа хүмүүсийн тоо, за энэ нас орж байгаа энэ хүүхдүүдийн тоог одоо бодолцож үзээч ээ. Бас Монгол улсынхаа одоо ерөнхийлөгчийн гарсан гаргаж байгаа хуучин эрүүгийн хуулиар бас давтан болвол эрүү үүсгэлөөс. За за дараа нь тавилж. За одоо Чинбат сая уриалга хэлц асуу. Чинбатын ундран гүшүү асуултсан. Аюу сайхан дараа. За хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд бол